явцгаа. За, камераман бацара батрах явсаа. За, за өнөөдрийнхөө танилцуулгаар гэрлийн тухай давчхан яриа гэж бодлоо. За, сідврүүг орохоос өмнө подкаст жичгээ сурталчилчи. За, ихний подкаст мань бол дроны тухай яригдсан байгаа. За, дроныг хэрхэн аюулгүй яаж нисгэж болох вэ гэдгийг талаар гүндиж ярьсан. За хоёр дахь подкаст минь бол Алтан үеийн зурглаач намсынгийн зундуу багш орсон. За зундуу багшины хувьд удахгүй номоо гаргах гэж байгаа. За Монголд бол зурглаачийн холбогдтолтой ном бол маш бага байдаг. За луузан шарууын шарууд төрж багшиий битсэн ийм зурглаачийн урлан тэгээд ном байдаг. Энэ 2010 онд цохогдчихсэн. За танилцуулга видеогоор өмнө Камерын тухайд авчсан байдаг. А дараагийнх нь хөлний тухай ярьсан. За одоо бол гэрлийн тухай яриахад гэрэл байх хугаар ямарваа нэгэн дөрс бичлэг хийх боломжгүй юм аа. За гэрлийн хамгийн том үүсгэр бол нар. За нарыг бол үтрдэж болохгүй боловч за нарны тусгалыг ашиглаж гэрэлтүүлгийн уралгийг өргөн цар хүрээтэйгээр хийж болно аа. Гэрэлд хоёрыг харьцах хоёр онл гэж нэг байналаа. Үүнд гадаа гэрэл, дотор гэрэл, зөөлөн гэрэл, хурц гэрэл. За гадаа гэрэлийн үед бол мэдэж наар. За нар манд тусаад туссан газар ойх, ойсон гэрэл. За мөн нарны гэрэлийг удирдах, ойлгож одоо ямарваа нэгэн субъектив зүйл рүү өгж байгааг гэрэлтүүлэг гэж одоо бидэд ойлгож болно. За нарны гэрэлдэр хамгийн их ашиглагддаг зүйл бол нар нар ойлгогч photosvet гэж бид хэлдэг л да нар ойлгоч самбар байдаг. За энийг харуулхад за ийм зүйл байдаг аа. За одоо за дэлгэглэл тодорхой хэмжээнд нэгж гэрэлтэж эхэлдэг ээ. За тэгэхээр энэ самбарыг бол төрссөний урлгийнхан бол маш ихэр ажигддаг аа. За дотор гэрэлт бол цохомло гэрлүүд орно. За цохомло гэрлүүд дотор чийдэн ла. За мэдээж хүний гараар бүтсэн видео гэрлийн хэрэгслүүд. За видео гэрлийн хэрэгслүүдийн хойд CR үнэлгээг маш сайн харж видео дүрсний урлагт ажиглдаг. За CR үнэлгээ юу гэвэл 0-100%-аар хэмжигддэг. 95-аас дээш байх хэвээр. Тэгжиж яг хүний арьсыг маш гоё харагдуулдаг юм онцлог байдаг шүү. За энэ гэрлийн хувьд бол шар тусгалта CRI үнэлгээ бол маш өндөр. Шар тусгалттай гэрлийг бол маш ихээр хэрэглэж ирсэн. А одоо бол техник технологи хөгжөөд энэ маань LED технологи руу шилцсэн байдаг. За энэ гэрэл ах үүсгтээ Lighthouse буюу далаачд чиглэлээ авдаг тийм гэрэлд одоо байшингийн яг дээр тусдаг энэ гэрлийн тусглалаас үүсэж одоо яг энэ загварыг зохиосон гэж ярьдیں۔ За энэ бол жижигэсээ томроод том хэмжээтэй баг нэг хүн даахааргүй хэмжээтэй байдаг. За дээхний үеийн кинонууд бол яг энэ уластыг гэрлийг маш ихээр ашигладаг байсан учраас жүжигчд тэгээ тоглож байгаа хүмүүсд бол хална. Тэгээд маш их халуун байдаг. За энийг дисж гарч байгаа жүжигчдийн бас төвчээр бол бас маш их байсан. За одоо бол техник өөрчлөвцөн гэж түр үерсэн шүү дээ. Энд RGB гэрэл гэж одоо маш их ашиглаж байгаа юм олон өнгөөр асдаг. За хэрэглэхэд хялбар. Энэ технологи бол одоо одоо хамгийн суулийн үеийн технологи гэж бол хэлж болно. За энэ дээр би 3000 кэлүний баланстаар гэрэлийг асааж байна. За энэ 2700-аас 6500 кэлмө үрдээ астдаг за энэ мэдээж димэрэрэ хурц бүдэг болгоно за мөн нэг давуу тал нь бол арж бигэрл учраас юм өнгөний эффектүүд маш олон байдаг за энийг бол одоо яг видеочт клипчт бол маш ихээр ашиглаж байна за дотор бол маш олон төрлийн эффектийн сонголтууд байгаа за ямар эффектүүд гэхэлэр галны эффект байна за цагдаагийн эффект байна. За гэрэлтүүлгийн тоног төхөөрөмж бол ариун их а хүмүүний одоо яг тухайн гэрэл тавьж байгаа хүний сонголтоос шалтгаална. За энэ дээр дараагийн хоёр зүйл бол хурц гэрэл, зөөлөн гэрэл. За хурц гэрэл ашиглаж дөрсний урлаг болон одоо уран зурагт уран зураг зурж байгаа хүмүүс үүдгийг энэ бол арга барилаас 100% хамаарльтай зүйл. За орчин үед бол ер нь зөөлөн гэрэл гэрэл төлхөө ашигладаг болсон хурц гэрлээс датхалцдаг болсон ямар учиртай вэ гэхэлээ технологи мань өөрөө гэрлийг маш сайн мэдэрдэг болсон учраас маш цөөлөн гэрэлтүүлэг тавьснаар хүний оо царайны оо өнг төрхийг бол гаргах өргөн боломжтой болсон хурц гэрлийг үдэртхэд бол хэлбэр а гихтээ зам төрх характер яг тухайн төрсний урлагт юуг өгөхч вэ нэ гэдгээс хамаарч ашигланаа Тэгэхээр сонголтын үед бол энэ уран бүтээлчид бол чөлөөтэй ямарваа нэгэн дүрэн байхгүй. Хамгийн гол юм нь гэрэлтүүлгийн урлагт дүрэн байхгүй. Энэ сайн гэрэл, энэ муу гэрэл гэж хэлчих одоо болдгоо гэж надад багш нар бол сургасан. За энэ ч гэсэн уран бүтээлчнэр ч гэсэн маш сайн мэдж байгаа баа. Гэрэл гэрэл тавилтанд маш огцом өөрчлөгдөж идэг. Хаанаас өгч ийвэн. За өндөр нам өнцөг Эннээсээ хамаарч одоо характер зан төрхийг бол янз янзар гаргадаг. Хамгийн гол basic element бол гурван цэгийн гэрэлтүүлэг байдаг. За энэ бол өнцн гэрэл буюу key light. За зөвлөх гэрэл буюу дүүргэх fill light. За арын гэрэл буюу тусгаарлах гэрэл backlight. За энэ гурван гэрлийг төрсны урлаг эхэлж хаанаас яаж тавих уу цэгийг олж гэрлийг тавьснараа цаашаа гэрэлтүүлгийн ур, урлаг улам илүү хөгжиж явдаг. Орчин нөхцөлийн гэрэллийг харж тендэнэс санаа авсан гэрэл тавилт кино урлагт түгээмэл байдаг. За жишээ нь нар цонхоор тусгад тэр тусгал одоо ямарваа нэгэн хүн дээр тусч байгаа болон объект дээр тусч байгаа тэр гэрлийн урсаглыг дуураж ямарваа нэгэн үйл явдал дээр гэрэл тавьдаг. За нэг бол дотор зург авч байгаа тохиолдолд тухайн орчин нөхцөлийн гэрэл хаанаас яаж үүсэж байна тэрнээс хамарч тэр гэрэлтүүлгийг ашиглаж гэрэлтүүлгийн чиглэл болон тусгалыг удирдах ингээд явдгаа за энэ юу гэсэн үг вэ гэвэл уран бүтээлчид орчин нөхцөлийн гэрэл тавилтыг маш их судалдаг гэсэн үг уран зураачдын бүтээлүүдэд санаа авсан гэрэлтүүлэг дөрссний урлагийнханд маш их байдаг за энэний тод жишээ бол рембрант 1666 онд төрсэн сэргэн мандалт үеийн агуу уран бүтээлчийн Рембрант Лайт гэж нэрлэгдсэн гэрэлтүүлэг байдаг. За энэ гэрэлтүүлгийг хэдүүлээ харъцгаая. За Рембрант гэрэлийн онцлог бол одоо яг энэ энд ингэ гуралж үүсдэг. За энэ бол өндөр хамартай хүмүүст бол маш том гуралж үүсч яг төгс Рембрант бол чаддаг. За энэ гэрэлийг тавьсны дараагаар салбарлаад олон төрлийн яг нүурний төрхийг харуулсан гэрэлтүүлэг юм хийх хэрэгтэй. Ингижвэж гэрэлтүүлгийн урлаг нь цаашаа өшөө илүү хөгжиж явдгаа. Нэг гэрэл тавилт хийгээд сайжрнэ гэж бол ерөөсөө байхгүй. Маш олон удаагийн давтамжтайгаар өөртөө дадал болгосны эцэст гэрэлтүүлэг нь төгс төгөл төр болох магадлал өндөрсөн. Энэ бол тусга мэрэгжил болж хөгджсөн гэж хэлж болно. За гэрэлтүүлгийн урлаг дотор удаа рекламны гэрэл тавих, кино зураг авалтын гэрэл тавих, за автоспэрийг гэрэл тавилт за телевизийн нэвтрүүлгийн гэрэлтүүлэгэд маш олон байгаа. За энэ болгоныг хийж сурахын тулд хүнээс маш сайн дадлуудыг шаарднаа. Тэгэхээр интернет сошиал орчинд гэрэлтүүлгийн талаарх бүх мэдээлэл байгаа. Тэгэхээр залуучууд өшөө илүү судлаарэ гэж хэлмээр байна. Рембрантын энэ гэрлийг урлах судлаачд бол их нууцлаг дүр төрхтэйгээр өөрийгөө зурсан байнаа гэж үздэм байлээ. За ер нь бол орчин үед а гэрэлтүүлгийн урлаг бол маш цөөхөн гэрлэр хэрхэн яаж урлаг бүтээх вэ? Яаж гэрэлтүүлэг хийх вэ гэдгийг төлхөө анхаардаг болсон. За өмнө нь бол маш их гэрлийг ашиглаж дүрст бичлэгт зураг авдаг байсан бол энэ хөвсөж өөрчлөгдөд илүү урлаг тал руугаа хөвссөн гэж хэлж болно. Тэгэхээр бид цөөхөн гэрлэр хэрхэн яаж гэрэлтүүлэг хийх вэ гэдгийг энэ урлыг судлж сурах ёстой. За миний өнөөдөр ярих зүйл бол ингэж дуусчихвэ. А тарагийнхаа подкасттар би нэг сонирхолтой зочныг оруулсан байгаа. За энэ зочин маань зураг авалтын двшинд хэрхэн яаж аюулгүй ажиллаж болох вэ гэдгийг маш том тодор оноор ярих болно. За энэ зочин маань бол кино сургалач, бадрууны гүгүлэн байгаа. За миний подкастыг үзэрэ анхаарал тавьсанд маш их баярлалаа. Хоочин бол яг миний зөвлөж байгаа зөвлөгөөг тохотложохо хэцүүсэн байж махтаа гэж бодогч тачин. Одоо л би зүгээр за. Дубарк <smart> смарт төцкүүнтэй хавруулчлаа тө. За, дуутсан дээр камергүүнтэй бас ер нь барайхгүй болчихлоо. Яа уу? Тэгэхээр би хэрвээ чи өмнөхөр яг зураглаач болмоор байгаад байгаа бол